Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 3 дугаар сарын 18-ны өдөр Улсын хурд дөрөнгө мэдүүлсэн гайлийн албан татвар чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлц хэс хэлцүүлгийг байгаль орчин хүнсүүд ажихуйн болон төсвийн байнгын хороо 2024 оны 3 сарын 19-ний өдрийн хамтарсан уралдаанаараа хэлцлээ. Төсөв санаачлагч хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний хангамж нийтийн доктортой байдлыг хангах мал аж ахуйн салбарыг эрсдлээс хамгаалах нөөцийг нэмэгдүүлэх, нийлүүлэлтийг тасалдуулахгүй байх зорилгоор импортлох мал амьтны тэжээлийн нэмэлт болон Улаанбуудаан Баяжсан гурилыг гайлийн албан дотроос чөлөөлөх нь зүйтэй гэж үзэж, хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орооны хамтарсан уралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Гэ Дандин юм. Засгийн газраас хаврын тариалтын үед тариалын эрхлэгчдийн эрх ашиг хаалгах, дэмжих, тариалчдад олгох зээлийн хүү эргэн төлөлтийн талаар улсын хурлын гишүүн Цэ Анд Базар гурилт хэжээлт хуулиар ногдуулж буй нэмэгдсэн өртгийн болон гайлийн албан татврын хувь хэмжээ тариалчдад тоног төхөөрөмж, бордоо, түлш, шатхууны хөнгөлттэй зээл олох боломжтой эсэх, ургамал хамгааллын бодис, услахааны төхөөрөмж, малын хэжээлийн аж ахуйг байгуулах боломжийн талаар улсын хурлын гишүүн Хэ Бадилхан гайлийн албан татврыг чөлөөлснөөр гурил малын тэжээлийн үн хэрхэн буурах энэ талаар хийсэн судалгаа тооцоол байгаа эсэх мөн засгийн газраас мал тэжээлийн үйлдвэрлэлийн талаар баримтлах бодлого хэрэгжүүлэх хөтөлбөрийн талаар улсын хурлын гишүүн Цэ Туван хуулийн төслийн үйлсэл баримтлал тусагцсны дагуу 25 мянган тонн баяжуулсан гурилыг чөлөөлөх эсвэл альва нэгэн хязгааргүйгээр чөлөөлөх хэсэг засгийн газар салбарын яамд тариалан эрхлэгч гурил үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдтэй энэ талаар санал солилцсон эсэх цаашид эрсдэл гарсан аймаг орон нутагт тооллого явуулж бодтой эрсдэл учирсан малчдыг малжуулах хөтөлбөрт хамруулах улсын хурлын гишүүн Дэ Өнөр болор гайлийн албан татврыг чөлөөлснөөр үүсэх эдийн засгийн тоцоодын талаар болон импортоор оруулж байгаа бүтээгдэхүүн энэ жилийн тариалтанд нөлөөлөх эсэх цаашид малчтад учирч болзошгүй эрсдлийн үеийн менежмент төлөвлөлтийг хэрхэн тооцсон талаар улсын хурлын гишүүн Гэ Мөнхцэг засгийн газрын нөөц сангаас өвс тэжээлийг оруулж ирэх тооцоо судалгаа хийгдсэн эсэх мөн хорогдсон малын сэг зэмийг устгах малыг халдваргүйжүүлэх талаар тодорхой дэмжлэг тусалцаа үзүүлэх эсэх цаашид авах арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн Бэ Чожил Сүрэн татварын чөлөөлөлттэй холбогдсон эрсдэлд орсон тариаланч тариалын эрхлэгч аж ахуйн нэгжүүдэд өгөх татаас дэмжлэгийн талаар улсын хурлын гишүүн Гэ Гамболд хуулийн төсөл батлагдсан нь үзэл баримталтаа зөрчилдөж байгааг анхаарах татварыг тэгэлснээр өнөөгийн зах зээл дээр гурил тэжээлийн үн хэдэн төгрөгөөр буурах тооцооллын талаар улсын хурлын гишүүн Бат Чаргал Улаанбуудаан баяжуулсан гурилыг гайлийн албан дотроос чөлөөлснөөр хэрэглэгчдэд ямар үнээр худалдаалахар тооцсныг түүнчлэн импортын албан дотроос чөлөөж байгаатай уялдуулан тариалын эрхлэгчид Улаанбуудаан тариал эрхэлж байгаа салбарын эрх ашгийг хамгаалах чиглэлээр ямар бодлого хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа талаар улсын хурлын гишүүн Цэ Идрот төрөөс дэмжлэг авч үйл ажиллагаа явуулдаг салбаруудын шударга өрсөлдөөний болон монополийн асуудалд хариуцлагын тогтолцоог сайжруулах талаар засгийн газар ямар бодлого баримталж байгаа талаар улсын хурлын гишүүн Цэ Сандаг Очир инфляцийн өсөлтөд гурилын үн хэдэн хувийг эзэлж байгаа талаар үн докторжуулах хөтөлбөрийн хүрээнд гурилын үйлдвэрүүдэд хэдийн хэмжээний хөнгөтэй зээл олгосон талаар улсын хурлын гишүүн Бэ Жавхлан шударга өрсөлдөөний газрын үйл ажиллагаа болон хуулийн төсөл нь үзэл баримтлалаас зөрүүл байгаа нэг удаагийн авах арга хэмжээ бус тогтолцооны асуудал болж цаашлаад газар тариалын эрхлэгчдэд хүндрэл учруулах эсэх талаар улсын хурлын гишүүн Оо Цогт Гэрэл хөдөө аж ахуйн салбарт оролт татаас хөнгөлтэй зээл болон өнгөрсөн жил авсан Улаанбуудаан нөөц хөрөлцөө зөлтийн талаар тус тус асууж хариулт авсан болно. Түүнчлэн улсын хурлын гишүүн Цэрэн Бонцог засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд стратегийн ач холбогдол өхий бүтээгдэхүүнийг төрөөс хамгаалах нь зүйтэй хэдий ч жижиг зах зээл дээр нээлттэйгээр олон улсын худалдаа хийж тарифын болон тарифын бус саад бэрхшээлийг тооцож чанартай бүтээгдэхүүнийг бага үнээр авах боломжийг иргэдэд олох ёстой гэдгийг
анхаарах хэрэгтэй. Харин тарайлнчдыг өөр замаар дэмжихэн зүйтэй. Улсын хурлын гишүүн энэ ганибал импортын гурил, малын тижэл, улаан буудаан гайлын татварыг тэглэх нь зүйтэй бөгөөд энэ нь газар тариалангийн салбарт эрсдэл үүсгэхэр байж цаашдаа манай улсын эдийн засгийн засагт эрэлт нийлүүлэлтийн харьцааг тэнцвэржүүлэх боломжтой. Улсын хурлын гишүүн тэ инх төвшин цэсны үйлдвэрүүдийг дэмжих зорилгоор зарим бараа бүтээгдэхүүний импортын татварыг нэмснээр гурил, малын тижэл, барилгын материал гих мэт бүтээгдэхүүний үн дэлхийн зах зээлээс өндөр болж хэрэглэгчдэд хүндрэлтэй тусаж байгааг анхаарах. Мөн улсын хурлаар 2024 оны төсөв тодтогт хийж зам нэрвэгцэн өрхүүдийг энэ ондоо багтаан малжуулах нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Чэ Хүрлбаатар тухайн улсын эдийн засгийн бодлогоос хамаарч ард иргэдийн амьдрал сайжирч орлого нэмэгддэг тул аливаа өрсөлдөөнийг хаахгүй байх. Манай улсад сүүлийн жилүүдэд төдий аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн үнгүүдэж байгааг гайл татварын зөв бодлогоор зохицуулах. Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төслийн үзэл баримтлал тусгалцсан малын тижэл 25 мянган тонн баяжуулсан гурилыг гайлын албан татвараас чөлөөлөхийг дэмжиж байгаа бөгөөд хууль хэрэгжих хугацааг 2000 оны 7-р сарын 1-ээр дугар болгон зохицуулах нь зүйтэй. Өргөн хэрэглээний гол нэрийн бүтээгдэхүүний үйлдвэрүүдийн хит монополь байдлыг бий болгож байгаа хууль эрх зүйн орчныг сайжруулах, салбарын өрсөлдөөнийг бодиттой болох боломжийг бүрдүүлэх, хямд үнэтэй бараа бүтээгдэхүүнээр иргэдэд хангах төрийн зохицуулалтаар үндэсний үйлдвэрлэлээ дэмжих. Улсын хурлын гишүүн Жэ Батсуур цаг агаарын нөхцлөөс хамаарч ард иргэдийн амьдрал хүндрэлтэй байгааг анхаарч гурилын гайлын татвараас чөлөөсхөөс гайлын төрийг чөлөөлөхөөс илүүтэй банк, малын индексчүүлэн даатгал болон бусад даатгалуудын эрсдлийн санг ашиглан банкны зээлийн хувь хөнгөлөх, хойшлуулах, тэглэх арга хэмжээг нэн яаралтай авч хэрэгжүүлэх нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн засгийн газрын гишүүд чуулганы нэгдсэн уралдаанд хуулийн төслийн талаар нэгдмэл байр суурьтай орох, хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг дэмжиж шаардлагатай өөрчлөлтийг хуулийн төсөлд тусгах, хямд үнэтэй гурилаар ард иргэдийг хангах, төрийн зохицуулалтыг бусад хэлбэрээр олгох бүх боломжийг бүрэн ашиглах нь зүйтэй гэсэн сандуудыг хэлсэн болно. Гайлын албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг байнгын ороодын хамтарсан уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүн гайлын албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн хилц хэсэг талаарх байгаль орчин хүнсүүдэд аж ахуйн болон төсвийн байнгын орооны хамтарсан уралдааны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг авахнаас бүсийн анхаарал хандуулсанд баярлалаа.